За 370. За зурагт А, Б, С олонлогоо төрслөгдсөн байна. Тэгээ бүгдэрийн цэгэр өнгөтэй олонлогийг энэ доорх хэсгээс аль нь зөв бэ гэдгийг олох юм байна. За бүгдэр нэг нэг нь шалгая. За А хэсэгт нь болохоор юу гэсэн байна гэхээр би А, Б, С олонлогоо зурлаа. За А нь болохоор яах гэсэн чинь С олонлог дээр энэ нэгдлийн тэмдэг. С олонлог дээр нэмж зурна гэсэн үг. Нэгдэл. Тэгэхээр би ч гэдэг C олонлог дээр дахиад юм нэмнэ гэхээр энэ гарахгүй гэсэн үг тийм. Тэгэхээр А бол биш. За B-г шалгая. B нь болохоор C дотроос хасна. Юу хасна гэж A B-р олонлогийн огтлцлыг. A B-р олонлог болохоор олонгийн огтлцлох энэ хэсэг нэгэн зэрэг давхцаасаг. Тэгэхээр C олонлог дотроос энэ олонлог дотор багц хэсэг нь хасна гэсэн. Тэгэхээр C олонлог дотроос энэ A B-ийн огтлцэл орсон бол тэрийг хаснаа гэхээр хасчгаар манайх ингэж харагдана. Тэгэхээр энэ бол биш байна. За C-г шалгая. C олонлогоос юу хасан гэж A B-ийн нэгдлийг хасна. Нэгдэл. Тэгэхээр A B-ийн нэгдэл гэдэг бол A B-ийн олонлогийн ингээ нийлүүлсэн энэ олонлог хэлж байгаа. Тэгэхээр энийг C олон энэ дотор байгаа орсон элемент байгаа. Тэрнээс би C олонлогоос тэрийг нь хасчихна. Тэгэхээр C олонлогоос хасчгаар энэ хэсэг гарна гэсэн үг. Тэгэхээр энэ маань зөв юм шүү дээ. Тэгэхээр манай хариу нь C гэсэн үг. За 372 мөн адилхан AB2 ABC гэсэн гурван олонлог өгцөн байна. За тэгэхээр энэ хэсэг болно гэж байна. За энэ хэсэг маань ер нь яаж харагдана гэсэн чинь манай гурван олонлогийн нэгэн зэрэг хариулагдаж байгаа огтлцол хэсэг байна. Тэгэхээр яг энэ хэсэг гэдэг нь шууд харагдана. ABC олонлог гурулаа нэгэн зэрэг давхцаж байгаа хэсэг. Тэгэхээр энэ бол AB олонлогийн ABC гурван олонлогийн огтлцол. За 373. За энэ болохоор AB2-ийн огтлцлоос энэ хэсгийг хассан байна тий. Тэгэхээр юу хассан бэ гэсэн чинь AB2-ийн огтлцол гэхээр чи энэ хэсэг болчихно. Тэндээс C дотор бас элементийг хасчих. Тэгэхээр AB2-ийн огтлцол ингээ AB нэгэн зэрэг давхцаж байгаа элемент олонлогоос C дотор орсон хэсгийг хас гэж. За тэгэхээр зөв харин A арвах нэ. За энэ болохоор яасан бэ гэсэн чинь B2-ийн огтлцол хэсэг дотроос A хассан бэ тэ. Тэгэхээр B2-ийн огтлцол хэсгээс бүгдээрээ A олдог элементийг хасчихжээ. Тэгээ муу адилхан зөв хариу нь A юм байна. За энэ олонлогуудыг энэ олонлог бас муу адилхан яаж ийм гэсэн чинь бол AC-ийн огтлцол тэр дотроос B хасчих тий. Тэгэхээр AC-ийн огтлцол энэ нь огтлцлоос B элементийг хасцсан буюу зөв хариу нь B хариу. За бүлгэлсэн өгдлийн арифметик дунджиг л байна. За бүлгэлсэн гэхээр үсгээр надаа 4-с 8 гэсэн завсарт 2, 8-аас 12 завсарт 3, 12-аас 16 завсарт 5 ширх элемент байгаа юм байна. Тэгвэл арифметик дундж нь болно гэж. За ийм бүлгэлсэн өгдлийн арифметик дунджиг болох та бүгдээрээ. За доор нь бол нийт давтамжтай хуваана. За 10 ширх юм аа биш. Тэгээд ингээд дундж завсар дотор өгсөн мөвл завсрын үзүүрийн 2 цэгийг нэмээд 2 дуваачна. Тэгэхээр өөрөөр дунджаар 6 гэсэн тоо 2 удаа гам байна. Дараагийн завсар нь муу адилхан 8 12 2 хаан завсрын дунджиг болчихно. За энэ тоо надаа 3 шиг байгаа юм байна. За дараагийнх нь муу адилхан 12 16 2-ыг нэмээд 2 тагаад завсрын дунджийн боллоо ийм элемент 5 шиг байгаа юм байна. За тэгэхээр өөрөөр энэ маань хэд болох юм гэсэн чинь 12-ыг 2 тагаад 6 2 шиг байгаа юм байна. 20-ыг 2 тагаад 13 шиг байгаа юм байна. Энэ болохоор 28-ыг 2 тагаад 14-ыг 5 шиг байгаа юм байна. Бахан 10. За эндээс 12 дээр нэмэх нь 30, нэмэх нь 70. Нэмээд 10 тооч. Тэгэхээр 112-ыг бахан 10 буюу дунд чинь 11.2 байна гэнгээ олчихно. За 377 муу адилхан ингэ засарт өгсөн бүлгэлсэн хөвтлийн арифметик дунджиг болно. Тэгэхээр бүгдээрээ нийт давтамжтай хуваан муу адилхан 10 шиг байгаа байна. Нэгдээ 4-ийг нэмээд 5-ыг нэмээд. За 4-өөс 8 засарт гэж хам чи 4 8 2-оо нэмээд 2 дуугаад за ийм элемент надаа нэг шиг байгаа юм байна. Мөн дараагийн завсар
8-12 оны мэд 2 дугаарч нь ийм элемент надад 4 шиг байна. За сүүлийнх нь болохоор 12 дээр 16 оны мэд 2 дугаад ийм элемент надад 5 шиг байна. Тэгэхээр нийт бол 10 шиг хуваалаа. За тэгэхээр нэрийг нэмэхээр чи 12-ыг 2 дугаарч нь 6. Дараа нь чи 20-ыг 2 дугаарч 10 гэхэд 40. Нэрийг нэмэхээр чи 28-ыг 2 дугаар 14 5 шиг гэж 70. Тэгэхээр 116 шиг юм байна. 10 тухаар дунд чинь 11.6. За 378 мөн адилхан бүлгэлсэн өгөгдлийг арифметик дунд чиг бол. За хуваахта бүгд тэрэ нийт давтамж буй ширхтэй байгаа бас 10 шиг юм байна. 4 дээр 8-ыг нэмээд 2 тугаад дунд чаар ийм элемент надад 5 шиг байна. Завсрын хавьс ингээд дунд чиг авчдаг гэсэн үг. 8 дээр 12 нэмээд 2 тугаалаа. Ийм элемент надад 4 шиг байна. За 12 дээр 16 нэмээд 2 тугаад дунд чаар ийм элемент 1 шиг байна. За тэгэхээр эндээс 12-ыг 2 дахаар 6, 5 дахаар 30, 20-ыг 2 дахаар 10, 4 дахаар 40, нэмээд 2 дахаар 12. Яг нь 10 шиг. Тэгэхээр эндээс 70 гэхээр 82-ыг 2 дахаар дунджаар 8.2 гэж гарч байна. За энэ дээр би сэний нэмэгтээ алтчихв харъя. Энд чинь 482 нэмээд 56 штэ. 6 гэхээр 30 зүг. 8.2 гэж 22 дугаар 10 гэхэд 4 шигдэж. За оо энэ 16-аа 12 гэсэн байна штэ. За 12 дээр 16 нэмээд 2 дугаарч 14. Тэгэхээр 8.4 буй дунд чинь 8.4 юм байна. За 379 нь мөн адилхан бүлгэлсэн өгөгдлийн арифметик дунд чиг болно. Тэгэхээр би завсрынхаа 482-ийнхаа завсрын дунд чиг болох нэмээд 2 туулаа. Ийм өгөгдөл надад 5 шиг байгаа юм байна. За 8 дээр 12-ийг нэмээд 2 туулаа. Ийм өгөгдөл надад 2 шиг байгаа юм байна. За дараа нь 12 дээр 16-ийг нэмээд 2 туугаад ийм өгөгдөл надад 3 шиг байгаа юм байна. Ингээд нийт ширхтээ хаваад өчнө. За тэнгуэл эндээс энэ маань хэд болох юм гэсэн чинь энэ маань 6 тэгэхээр 30 нэмээд 2 тугаарч 10 2 өртлө 20 зэрэг дахиад 12 гэдэг чинь 16 шүү нэмээд 2 тахаар 14 3 өртлө 42 яах нь 10 шиг тэгэхээр 50 92-ыг 10 туугаад дунд чинь 9.2 байх нэ. За 380 дугуй багтаасан 2 см талтай квадрат гинэ. Тэгэхээр дугуй багтаасан гэхээр юу гэсэн үг гэхээр манай энэ цаашаар чинь дугуй болохоор дотор талтай, тойрог нь болохоор квадрат болохоор энэ дугуй багтаасан. За дугуй багтаасан квадратын багтаасан гэхээр бүх тал нэг ширнэ гэсэн үг. Квадрат дотроос самсруур цэв авна. 2 см талтай квадрат гэж. Тэгэхээр надаа радиусны чи 1 см. За энэ дотроос ингээд дугуй дотроос квадрат дотроос нэг зэг ингээд сонгоход тэр нь дугуй дотор байх магадлалыг бол. За энийг геометр магадлал гэдэг. Бүгд тээр нийт зэг авах боломж нь квадрат дотроос авах учраас квадратын талтай. Тэгээ авсан зэг маань дугуй дотор байна гэхээр дугуйн тал байна. Дээд нь тухайн боломж. Квадрат маань 2 айцтай. 2 талтай учраас 2^32. Дугуйн талбай маань π/1 квадрат. Тэгэхээр магадлал нь 4/π байх нэ. За 381. Мөн дугуй багтаасан 2 см талтай. Тэгэхээр өрөвөл бүгд энд дугуй багтаасан 2 см талтай гэхээр дугуй 1 квадрат руу хаяг сайних шиг. Тэгээд 4 см талтай квадрат хинэ. Самсруу цэг сонгоход тэр дугуйн цэг баг магадлалыг бол. Тэгэхээр нийт боломж нь бүгд энд квадрат дотроос авах юм биш. Квадратаас л байхад тэр нь дугуй дотор байх. За дугуйн болохороо дугуйн талбайх болоо дээр нь тавьчихна. За квадрат талбай нь 4-ийг бүрчхэн 4 буюу 16 см квадрат талбайтай. Дугуйн талбай болохоор π-ийг бүрчхэн радиусын квадрат. Тэгэхээр π/4 см квадрат 16 см квадрат гэж хэлээ. 4/π
тэгээд зөв хариу B хэрэг нэ. За квадрат багтаасан 1 см дугуй. За одоо энэ болохоор квадрат багтаасан гинэ. Тэгэхээр өөр бүл үгсгэрэ квадрат маань дотор талд байх юм. Квадрат багтаасан 1 градустай дугуй дотроос санс руугаар цэг авахд нэг цэг авсан. Тэр нь квадратын цэг сонгогдсон байх магадлалыг бол. За 1 см радиустай дугуй гэсэн. Тэгэхээр манай радиус нь 1. Тэгээд квадратын талаа би x гэж. За тэгэхээр эндээс манай квадрат маань дугуй дотор багтна гэдэг бол диагонал нь яг диаметр. Тэгэхээр надад квадратын тал хэрэгтэй учраас би энд нөхөн гурлынэр пифагорч x талын квадратээр x талын квадратын нэмсэн 2-ын квадрат. Эндээс 2x квадрат нь 4 бөгөөд x квадрат нь 2. За одоо би яасан гэсэн чи одоо дугуй дотроос цэг авах учраас дугуйн талбай нь нийт боломж нь. За тэгээд тэр авсан цэгийн квадрат дотор байх магадлалыг болгосон. Квадратын талбай нь тухайн боломж. За дугуйн талбай нь P31-ийн квадрат, квадратын талбай нь x талтай квадрат юм чинь x-ийн квадрат. X-ийн квадрат нь 2, дугуйн талбай нь P. Тэгэхээр хариу нь 2x бах нь P бах нэ. За муу адилхан квадрат багтаасан 2 см ацаа дугуй дотроос та тэгэхээр өөрөөр хэлбэл энэ маань квадрат багтаасан дугуй гэхээр дотор талд нь манай квадрат нөх гэсэн үг. За 2 см ацтай дугуй. Тэгэхээр манай радиус нь 2 см. За квадрат нь ч 2 талын x гэсэн үг. Тэгэхээр x талын квадратээр x талын квадрат нэмсэн диагонал 4-ийн квадрат. Тэгэхээр эндээс 2x квадрат маань 16, x квадрат маань 8. За одоо бүгдээрээ яасан гэсэн магадлал олно. Би дугуй дотроос цэг авсан нийт боломж нь. Тэгэхээр дугуйн талбай нь тэгээд тэр нь квадрат дотор байх магадлалыг бол. Тэгэхээр дугуйн талбай маань p 32-ийн квадрат, квадрат маань x талтай квадрат. Тэр x квадрат маань 8, бах нь 4. За 8 хоролтлоо 2-ийг бах нь p буюу зөв хариу нь энэ хэрэг нэ. За шагааг орхиход морь тэмээ өхөр хон ингэ буудаг гэж үзье. Морь буух магадлал нь тэрс p гэж өгц. Тэгвэл морь буухгүй байх магадлал бол. Тэгэхээр морь буух нь p юм чи морь буухгүй байх магадлал нь түүний эсрэг үзэгдэл нь буюу 1-ээс хасах нь p гэсэн үг. За шагаа орхиход муу адилхан морь тэмээ хон буудаг гэж үзье. Морь буух магадлал нь p. Тэгвэл 2 удаа орхиход хоёулаа морь буух. 2 удаа орхиход хоёулд нь морь бос юм ба ш. Эхлээ хайлаа морь буулаа. Дахиад хайлаа морь буулаа. Тэгэхээр морь хоёулд нь морь буух магадлал нь p квадрат. За шагаа орхиход муу адилхан дөрөв янзар буун морь буух магадлал нь бид нарт энэ p гэсэн. За тэгвэл 2 удаа орхиход хоёулаа морь буухгүй. За эхлээ хайлаа морь буусангүй. Морь буу магадлал нь p юм чи морь буугаагүй 1-ээс хам p. Дахиад хайлаа морь буугаагүй учраас 1-ээс хам p. Тэгэхээр магадлал нь 1-ээс хам p-ийн квадрат. Эсрэг үзэгдлийн магадлалуудыг өчөр авах нэ. За дахиад муу адилхан шагаа орхиход нөгөө дөрөв янзар буудаг. Тэгээд морь буух магадлал нь p гэд өгцөн. Тэгвэл 2 удаа хайсан чинь ядаж 1 удаа морь буух. Ядаж нэг удаа морь буух гэхээр би морь эхнийхт нь буусан та өөр буулаа эсвэл эхнийхт нь өөр юм буугаа сүлд морь буулаа эсвэл хоёулаа морь буулаа гэдэг нь гоё юм гэсэн үг тий. Эсвэл яах вэ гэхээр ядаж нэг морь буусан гэхээр би нэгээс огт морь буухгүй боломжтой л хас чи. Тэр эхлээ хайлаа морь буусангүй дахиад хайлаа морь буусангүй тэгээд энэ бол ерөөсөө огт морь буухгүй нэгээс хасахаар морь буухгүй ядаж нэг морь удаа морь буусан магадлал гэсэн. За 1 7 томоороо задлахаар 1-ээс хань 2p нэмэх нь p квадрат. Хасхаал задлахаар нэмэх нь 2p хасх нь p квадрат. Хураагдаад 2p-гээс хань p квадрат. За p гэдэг хаалтан сарагч бол эхнийхээс 2, хоёртаас нь p. Тэгэхээр p гүч нь 2-оос хасан байх нэ. За 388 хөзрийн хайрцаг дотор 4 ноён 4 хат ингээд нийт 8 ялгаатай үзэр хийсэн байна. Хайрцагнаас санс руугаар нэг хүзэр авч бүртгэж харчихад тэгээд буцаад хийчих чам биш. Тэгээд дахин нэг хүзэр авч өнгийг нь бүртгээд
Тэгвэл хичнээн янзын ихэл үзэл буух боломжтой бай гэж. Эхлээд би хайр центр гараа ихээр 8 янзын хүзэр баригдаж шээ. Тэгээ нёгийг хичээд буцаагаад авахаар дахиад 8 янзын хүзэр баригдана. Тэгэхээр нийт 64 янзын үзэл явагданаа гэсэн үг. За яг санийх шиг үйлдэл хийж байгаа. Одоо болохоор хоёуланд нь 80 хүзэр гачирсан байх магадлалыг болгож байна. За тэгээ эхлээд би гараа хийлээ 8 үзэр баригдан. Нёгийг хичээд нэг авснаа буцаагаад дахиад би 8 боломж байгаа надаа. Гэхдээ хоёулаа 80 гинэ. Тэгэхээр 84 шүү багш. Тэгэхээр 480 гээ нэг гарчээ. Дахиад 480 гээ нэг гарчсан. Тэгэхээр энэ хоёрыг хураалаа. Магтал нь 4.1 багнэ. За хойрц төр 484 хатан яг саних шиг үйлдэл хийж байгаа. Хоёуланд нь хат үзэр. Хоёуланд нь хат үзэр хэрэг. За эхлээд хайлаа 8 зэр бом. Дахиад хайлаа 8 зэр бом. За тэгсэн чинь хат үзэр надад 4 шүү байгаа. За хийчээд буцаа авахаар надад дахиад хатан 4 болчихтой. Тэгэхээр дахиад хураалаа. Магтал нь 4.1 багнэ. За яг саний үлдээ дахиж хийсэн чинь 1.81 хатан. Тэгэхээр надад эхлээд 80 гараад дараа хатан гарсан гэж болно. Эсвэл эхлээд хатан гараад дараа 80 гарсан гэж болно шүү. За нийт боломж нь болохоор 8 үзэр дахиад авлаа. 8 үзэр байна. За эхлээд 80 гарсан хэд 480 гээ нэг гараад даа н хатан гарсан хэд 4 хатан гээ нэг гараад за эсвэл эхлээд хатан хэд дахиад 4 хатан дахиад 80 гээ дахиад 480 авах боломжтой. Тэгэхээр манайх энэ маань 64.16 дээр 16.32 хураалаа яг хагасна буюу 2.1 багнэ. За тэгэхээр саний үлээ хийсэн. Тэгтээ эхний удаад 80 хоёр дахь удаад нь хатан гэж. За тэгэхээр эхний 8 үлдлээ хийн. Дахиад 8 боломжтой. Дахиад гараайлаа 8 үзэр баригдах боломжтой. Эхлээд 80 гинэ. Тэгэхээр 480 гин нэг нь гарчсан. Эсвэл ингэж ойлгож байна шүү. 480 гин нэг нь гарчсан. Дахиад 4 хатан гин нэг нь гарчсан. C4-с нэг маань 4. За ингэж яг адилхан уу? Тэгэхээр 64.16 буюу хураалаа 4.1 гарахнэ. За дараа лабораторийн 10 урмлын өндрийг хэмжээд хамгийн намхран 3. Тэгээ дараагийн урмал өндрөөс 1 мм өндрөөс. Тэгвэл энэ 10 урмлын арифметик дунд чинь хэдвэ гэж. Тэгэхээр эхлээл надаа эхний урмал 3 см. Урмал 3 см нэг би мм илэрхийлчихэ. 30 мм. Тэгээд дараагийнхаасаа эхлээд надаа дараагийн урмал бүр 1 мм өндрөсөн 31, дараахан 32 гэдэг гээхмэжлэн 10 урмал. За 10 урмал гэхэр биш 10 дахь тоогоо олно тий. Тэгэхээр 30-аас эхэлсэн юм чинь одоо 31-ээс эхэлсэн бол 10 гэхэр яг 40 л чинь. Тэгэхээр 30-аас эхэлсэн юм чинь маань 39 бол. Яагаад бол 31-ээс 39 гэсэн шиг таныг нэмээд 10. За эсвэл арифметик процесс гэдэг олчихулна тий. За энүүний арифмет дунчиг болно. Тэгэхээр арифмет дунчиг болно гэхээр надаа энэ бүх 10 урмлынхаа өндрийг нэмээд тэгээд нийт ширхт нь хавтаж. За гэтэл 30-аас 39 мөн арифмет дунд процесс ихний 10 гишний хэрэг бол гэсэн үг шүү дээ. Тэгэхээр би арифмет процесс гишний хэрэгт хамгийн ихний гишнийг хамгийн сүүлийн гишнийг 2 хагаад хідэн шиг гишм орчлоо 10 шиг. Өөрсөлийн 2 мөр хавтаж байгаа юм шиг. 30 дээр 39 нөхөр 69 2 дахаар 68 чин 34 юм чи энэ маань 34.5 гарахнэ. Тэгэхээр зөв хариу нь 34.5 мм багш. Тэгээс сантиметр чихээ дахиад 10 тоо. Тэгэхээр 345 см буюу зөв хариу нь энэ багнаа. За лабораторийн 10 урмлын өндрийг хэмжихэд хамгийн бага нь 3 см. За тэгээд дараагийн урмал бүр нь 1 см өндөр байсан. Харьяа санихтай адилхан уур хэлбэл энэ 10 урмал гэсэн. Тэгээд өндрийн медианыг болно. За медианыг болохоор чи бихээс нь баруун жигсаар шилжиж агаад манайх чи 10 гэхээр тэгш ширхэг тоох шв. Тэгэхээр энэ маань 30 31 гэж явсараад энэ ч 5 ширхэг тоо. Тэгээд сүүлд нь 5 ширхэг тоо. Тэгэхээр би медианыг болно гэхээр яах вэ гэсэн чинь яг 5 дахь тоо. За би бичиж цөөх юм чинь
33 бол манай 5 дахь тоо, 35 бол манай 6 дахь тоо. Гэхмэчлэн 39. Тэгэхээр 10 шиг тоо учраас гол нь 2 шиг тоо сонгоор жүлтэн тэ. Энийг тоонд сонгох уу 2 тоолтэн тэ. Тэр медианыг олохдоо энэ тунд нь 2 тоо нэмээд 2 тоо очно. Тэгэхээр 34.5 мм. Сантиметр төлөв шилжүүлэхээр 10 тоохоор 340 см байна нэ. За дараа. За яг санийх шиг 10 урмын өндрийг хэмжээд тэгээд хамгийн амх нь 3 дараагийнх нь тос бүр 1 мм өндрөөс энэ урмын 70 см хэтэй гэж байна. Тэгэхээр би чинь хамгийн бага нь 30 см 31 см явсаар хагаад 10 дахь нь 39 см басна да. Бүгд 70 см гэхээр хамгийн ихээс нь хамгийн бага нь басна. Тэгэхээр 39 см-аас 30 см хасаад 70-аас нь 9 см. 9 мм шүү дээ нэрээ сантиметр биш 1 мм. За тэгээд сантиметр лө шилжүүлэхээр бүгд энийг 10 тухаад 0.9 см байна. За лаборатори 10 өндрийн хэмжээд хамгийн намх нь 4 см байсан. Дараагийн урмал бүр түүнээс 1 мм өндөр гэж байна. Тэгэхээр 1 мм өндөр байна гэдэг маань сантиметр лө шилжүүлчихвэл 1 мм маань 0.1 см тэ. Тэгэхээр би 1 см нь 4.1 гэвч дараах нь 4.2 гэдэг. Гэхмэчлэн 10 дахь урмал бол 4.9 см. За эсвэл энийг бүгд тэ яаж олж болох вэ? 10 дахь өндөр олох нь тул архимед процесс А1 төрөвшн дээр 9 удаа дэгнэм тийм үү? А1-ийг 4 см нэмэх нь 9-ийг өрчих нь нөгөө манай Д 0.1 см. Тэгээд 4.9 см гэж гаргаж болно шүү дээ. За одоо энэ 10 урмлын архимедик дундчиг болно гэдэг маань архимедик прогрессийн эхний 10 гишүүний хэлбэр гэсэн шүү дээ. Олоод тэгээ 10 хуваачаар архимед дундчиг. Тэгэхээр манай энэ маань архимед процесс эхний 10 гишүүд чинь хамгийн ихний гишүүн дээр хамгийн сүүлийн гишүүний нэмээд 2 хуваагаад хэдэн шиг гишүүн болчихлоо. Бахан бүлэн дээр маань хуваагдчих. Тэгэхээр 8.9 см-ийг 2 хуваахаар 435 см байх нэ. 100. За 5 өвдлийн утгуудыг 2-оор ихсгээд дахин 2 дахин ихсгэсэн юм байна. Үүсэн өвдлийн 70 цэвд аль нь үнэн бэ гэж. За надаа ингээд анх эхлээд 5 өвдлүүд энэ чинь ингээд байжсан. Бүгдийг нь 2 дахин ихсгээд. За ингээд бүгдийг нь 2 дахин өөрчлөөд да 2-оор ихсгээд юм ба шүү. Бүгдийг нь 2-оор ихсгчээд хамгийн сүлд нь 2 дахин ихсгсэн гэхээрээ цэний бүгдл тос бүрээ 2-оор хүчсэн гэх мэтлэн бүгдийн шүү. За гэсэн тэгвэл 70-аас нь яаж өөрчлөгдсөн бэ? 70-аас нь олнохоор би хамгийн сүүлийн гишүүнээсээ хамгийн эхний гишүүнээ хаснаа гэсэн. За тэгэхээр хаалт задлахаар 2x-ийн дээр нэмэх нь 4, хасах нь 4, хасах нь 2 гэсэн энэ хуваагдаад эндээс 2-ыг хаалтнаас гаргачихвал уу 70-аас нь анх эхлээд хамгийн ихээсээ хамгийн сүүлийг хасах байсан шүү дээ. Гэтэл өөрчлөгдсөний дараа хасаад 2 дахь ихсэн байна. Анхны өвдлийн 70-аас 2 дахь их гэж С хэрхэв. За дараа нь тоо утгуудыг 2-оор ихсгээд 2 дахь ихсэн яг санийх шиг юм биш үү? Саний үйлс. Үүсэн өвдлийн медиан нь яаж өөрчлөгдөх вэ гэж. Тэгэхээр эндээс надаа одоо нэг тоо анх юм байсан бол одоо энийг 2-оор ихсгээд тэгээ 2 дахь ихсгэсэн гэхээр надаа өвдөл тос бүр нэг ийм хэлбэртэй болсон байна. За медиан яаж өөрчлөгдөх вэ гэж. Тэгэхээр өөр хэлбэл эндээс надаа хэрвээ тэгширхэг сондгоо шиг тоо байсан бол яг голд нь энэ тоо маань байсан гэдэг бодвол ийм бочид өөрчлөгдөн. А хэрвээ сондгоо шиг тоо байсан бол голд нь байгаа хоёр тоо нэмээд 2 тухана гэхээр муу адилхан яг адилхан энтэй адилхан байна. Тэгэхээр манай медиан 2 дахь ихсэл 4-ийг нэмсэн буюу энэ А байна.
За өгдлийн утгыг хоёроор хэсгээд хоёр дахь хэсгээ их сайних шиг. Хоёр дахь хэсэг өглөө утгуудыг хоёроор хэсгээд заа хоёр дахь хэсэг. Үүссэн өгдлийн модыг олгож. Тэгэхээр надад тоо бүр өрбөл ийм байсна. Нэг а ийм хэлбэртэй ажилсна. Хоёроор x-ээд тэгээ хоёр дахь хэсгээ тоо бүр ийм болсон байна. Тэгэхээр нөгөө манай энэ том мод тойсон бол нөгөө мод тоо маань ийм болсон л байна. Тэгэхээр энэ яасан бэ гэхээр хаалтын задлалчуд манай тоо бүр 2 дахин хэсэг 4-ийг нэмсэн буюу ийм хэр байна нэ. За дараа нь яг саних шиг үлдлээгээд 2-оор хэсгээд 2 дахин хэссэн. Тэгвэл арифметик дундаж хэрхэн өөрчлөгдөх вэ гэж. Анхны арифметик дундаж маань анхны тоонуудаа нэмээд ширхэг хэдэн ширхэг болноо. Одоо манай шин медианч яатсан гэсэн чинь тоо бүрийг 2 дахин хэсгээд 2-оор хэсгээд тэгээ 2 дахин хэссэн. Өөрөөр хэл манай тоо бүгд ингэж өөрчлөгдсөн баг шүү. Тоо бүр дээр 2-ийг нэмээд 2 дахин хэсгэсэн. Тэгээ арифметик дундаж болж байгаа. Тэгэхээр энэ маань яах юм гэсэн чинь би бүгдийг ингэ үржүүлээд за тэгээд x үттэйгээ нэг талд ялгаад дараа нь яах юм гэсэн чинь нэмхэн дөрөв, нэмхэн дөрөв, нэмхэн дөрөв гэдэг чинь хэдэн удаа гэсэн юм бэ? Бахны. Тэгэхээр эндээс 2-ыг хаалтнаас гаргачвал манай x-үүдийн нийлбэр гэсэн үг бахны. Нэмэх нь 4n-ийг 4 тавахаар 4 болчихно. Тэгэхээр манай хууч арифмет үндэж нэн шүү дээ. Мөн л адилхан 2 дахин x-ээд 4-ийг нэмсэнгээд ийм хэлбэртэй байх юм байна.